За сайн байцгаана уу? Манай Зүүмэл дааврын төв маань 20 жил үйл ажиллагаа явуулсан байна. Энэ хугацаанд бол бид нэр 4000 гаруй эмэгтэйчүүдийг хөдөө орон нутгийн 21 аймаг хөдөлмөр халамж буюу олон улсын байгууллагатай хамтарч энэ сургалтыг явуулад маш их олон хүнд бол хүрсэн гэж бодож байгаа. 7 орон бид нар яг энэ Зүүмэл урлагийн энэ бүтээлийг бол Монголынхаа нэр төрийг бас гадаадад бас харуулахын төлөө бид нар бас нэлээд чармааж ажилласан байгаа. Энэ олон жилийн хөдөлмөрийг бол би ганцаараа биш, манай баг хамт олон маань хийсэн. Дотоо би бас их одож явдаг. Ажиллаж байгаа юм хэвчлэн манай уй уин хүмүүс байдаг. Тэгээд тэд нартай бүгд минт хүргээд баяр хүргэе гэж хэлээ. 3000 гаруй үүцийг ингээд ашиглаа. Дээрээс нь 600 гаруй сампинг тэгээд дээлний сампинг ашиглаад тэгээд ингэж зүүж хийх юм бол бас их өрмөц байх юм болов уу гэж одоо зүгээр ерөнхийдөө 20 жил одоо зориулаад хийсэн байгаа. Гэтэл бол тэрийг бол манай одоо энэ хүмүүс маань хараад тэгээд гадаа дотоодын хүмүүс маань хараад энэ чинь маш их өрмөцтэй энэ урлагийн бүтээл болсон байна гэж дэмжигдээд тэгээд одоо энэ Гиннес рекордонд оруулъя гэж бид нар бодсон байгаа. Таван манай гайхамшигтай энэ бүтээл маань маш их онцлогтой. 21 аймаг 9 дүүрэг Улаанбаатар хотын 9 дүүрэг тэгээд 20 гадаад улс орны сайхан уран үйлчин эмэгтэйчүүд маань нэгдэж нийтдээ 66 эмэгтэй хүн оролцсон байна. Одоо ялангуяа одоо хамгийн том нь бол 6 метр орчим хэмжээтэй том бүтээл гарч ирж байгаа. Тэрийг маань одоо манай анхудаа нүүдэлчин соёлын фестивал дээр тавигдана. Мөн Чожин ламын музей, улсын их дэлгүүр дээр одоо нэгтлээ одоо ингээ 17-нд хийгч байна. За энэ бүтээлд оролцсон бүх хүмүүстээ одоо талархлаа илэрхийлье. За сайн бацхан уу? Зүүмэл урлагийн дизайнер Балдармаа байна. Манайх байгууллагын 20 жилийн ойд зориулан бүтээж байгаа 5 бүтээлийн маань хамгийн том бүтээл болох үлзий хэт бүтээл маань зүүмэл урлагийн локадинг гэх технологиг Монгол дэлхийн самбан тавчтай хослуулан бүтээсэн нэрээ илүү онцлогтой байгаа. За тэгээд энэхүү бүтээл маань ийм 55 ширхэг дүрлжин доторх 3350 ширхэг бүрдэл хэсгээс бүрдсэн бөгөөд гар уйдлаар чимэг болж Монгол дэлхийн 660 ширхэг сампин товч шилбийн хамт орсон ийм бүтээл нэ. За тэгээд нийтдээ 660 сампин товч орсон бөгөөд үүнд маань 66 урлаач эмэгтэйчүүд өөрсдийн ур ухааныг шингэн орсон. За энэхүү бүтээл маань 5 м 72 см урттай, 4 м 45 см-ийн өргөнтэй ийм том бүтээл байна. Эртний монголчуудын эдэлд хэрэгжилж байсан одоо энэ хээ чимэглэлийн зүйлс бол одоо Монголын археологийн дурсгалуудаас цөөнгөө олддог. За тухайлах юм бол одоо анги тамга бол хүрл зүсгийн үеэс хгуулаад Монголын эзэнт гүрний үеийг хүртэл холбогдох хадны зургууд бол одоо энэ анги тамгыг бол түгээмэл төрсөлдсөн байдаг. За энэс хойш бол одоо хүннүүгийн үед бол одоо үлзийнхээ бас ерөнхий элементийг агуулсан одоо авсанд одоо ингэж ханан хээг түгээмэл чимгэлдэг. За энэ ханан хээ бол одоо үлзийнхээ ерөнхий элемент болохоос гадна тэр тухайн одоо авсан дүрслэгдсэн байдал болоод тэр нь болохоор одоо язгууртнуудын бас зэрэг зэндаа авахсаа гарлыг бэлтгсэн ийм одоо ус хээ чимэглэл болдог. Түүнээс хойш явсаар яваад одоо Монголын эцэг төрний үе юу? Одоо 13-аас 14-р зууны үед бол одоо үлзий хээг бол одоо ерөөсөө их сонгодог утгаар хэрглэж байсан ийм одоо археологийн эдүүлгийн зүйлс олддог. За тухайлах юм бол Баян-Хонгор аймгийн Баян өндөр сүмийн нутгаас илэрч олдсон одоо Гоцордлогын хадны оршуулгаас одоо эмэгтэй хүний оршуулга гарсан. За энэ хүү эмэгтэй хүний оршуулгаас гарсан одоо богтог малгайн чимэглэлд одоо сүүхэн чимэглэлд бол одоо даавн одоо гурвалжин хэлбэр ором хэлбэрийн одоо ийм сүүхэн чимэглэлдэр сувдаар одоо ингэж үлзий хээг дүрсэлсэн ийм одоо эдүүлгийн зүс илэрч олдсон. За түүнээс гадна одоо Хөвсгөл аймгийн Улаанул сумын нутагт 20 уулын одоо язгууртны булснаас төгөлсөн одоо Монголын эзэнт гүрний үеийн чулуун дараастай булснаас тухайн газрын одоо их номт болоод доод цахир уулын Монголын үеийн булснуудаас за мөн одоо эмэгтэй хүний оршуулгаас сүүхэн чимэглэлийг одоо хүрлэр хийсэн одоо ийм яг үлзий хийг одоо дууралгаж хийсэн ийм хүрл чимэглэлүүд бол цөөнг үйлэрч болсон байдаг. Үлзий хийний өнгөтэй үүсэл гарлыг ингээд авч үзэхэд бол эртний энтхэг уу юу одоо харапын одоо соёл иргэншилтэй бол холбоотой байж магадгүй гэж
үзэж байгаа. Арабын соёлын иргэншил гэдэг маань нэг нийтийн тооллын өмнөх 2600-аас 1800 жилийн тэртээ бол ингээд оршин тогтносон улс. Төв Азийн одоо орнууд тухайн үед бол одоо Монгол нутгт төр бол одоо хөрөл зевсгийн үе юм бол эд нөгдөд одоо хэрэгсүрийн болон дөрвөлжин соёлын нөгөө одоо тээж ирсэн үсэн бий болгосон арт өмнөд бол оршин тогтносон. Энэ үеэс л бол хоорондоо бол одоо соёлын солилцооны үр дүнд ч юм уу энэ үл зэхийг авцсан байж болно гэж бас нэг талаар үзэх боломжтой. А нөгөө талаар бол тухайн үед бол монголчууд одоо мал аж ахуй ялангуяа адууг бол ингээд гаршуулад унлаг эдлэгэнд одоо хэрглэж ийсэн. А тэгээ унлаг эдлэгэнд хэрглэх явцд бол сурыг энэ нөгөө боловсруулад түн янз бүрийн сүлдсэн уялаг ч юм уу тий. Одоо тийм уяа зэнглээ энэ төр ингээд хийдэг байсан. Тэгээд энэ уяа зэнглээнаасаа бол бас зарим судлаачд бол одоо уялагхийг бол үлзийхэтэй одоо холбоотой эртний нэр шил гэж одоо үздэг. Одоо жишээнхэд бол Нимбуга бол уялаг хаг бол одоо сүлжээ гэсэн үгнээс гаралтай биш одоо сүлж чийдэг тий. Одоо 9 юутай нүхтэй ч байдаг юм 12 гэл маш олон ингээд хувилбараа л үлцгийг юм тий. Тэгээ зарим судлаачд болохоор одоо соёлын морины одоо яг дээрээс нь харахад бол толгой сүул тэгээ дөрөн мөчнүүдэн тэлцсэн байгаа байдал нь бол үлцгийнхээ бас нэг хувилбар юм аа. Тэгэхээр юм одоо монголчуудаас гаралтай юм шүү. Хамгийн одоо бодиттой жишээ гэх юм бол Монгол нутгт төс одоо эртний улсуудын нэг төлөөлөл болох нэрончуудын одоо нэг сал бол хаварчууд бол өрн дахин одоогийн өнгөрийн улсын нутгтээ бол ингээд хөлрөн сурч байсан тэдний язгууртнуудын бол шиг малтч үзэхэд бол үлцгийнхээтэй ингээд том том бүснүүд бол илэрсэн байдаг. Тэр нь бол ялч байхгүй бол одоо Монгол гаралтай улс үндэстэн болвол нийтийн тооллын 6 дугаар зууны үе гэхэд бол автаа үлцгийг хэрглэж ичээ. А үүнээс хойш бол Монголын эзэнт гүрний үеийн зүйлүүд дээр одоо нойд язгууртнуудын тэр аяг сав суулгах юм уу те ингээд юм алт мөнгөн эдлэл дээр байх жишээ те мөнгө бүрдүүнчлэн цэргийн одоо дуулгануд дээр байна. Үлцгийн болон одоо бусд хээг бол одоо данхаараа бол урлаг болохгүй. За энэ үлцгийн гений тухай юм судалгааны ажил явж байгаа юм байна. Өргөн хүрээтэй. Тэгэхээр энэ баатарлаг туйл болоод аман зохиолд бол үлзий хишиг, за үлзий хутаг, үлзий буян, үлзий дэмбрэлтэй гих мэтчлэнгэр ингээд янз бүрээр бол гарч ирдэг. Өвсний шимтээгээр сэтэж, өнөр баяны нэрийг дуусгагч, өглөгийн үг болсон үлзий таван хошуу мал тэр бол тэр туйлын баатарын одоо тэр эд хөрөнг, сан хөмөрг болж ингэж төрслөгдөж байгаа. Энэ бол энэ дээр бол яагаад ингэж өгүүлэгдэж байгаа гэхээр энэ тэр туйлын баатарын эд агуурс мал хөрөнгө бол одоо дуусшгүй хизээч барагдшгүй үлзийтэй ийм сайн гэсэн утгаар бол гарч ирж байна. Тэгэхээр энэ угаасаа энийг бүтээхтэй ч гэсэн тэр ширдэг ширмэл дээр ойхтой ч гэсэн бас нэг тийм уяа зангилаа нэгэн төрлийн уяа зангилааг одоо битүүлж ингэж бүтээдэг. Ийм учраас энэ бол тэр уяа зангилааны утгаар гарч ирж байгаа байха гэж ингэж бодож байна. Мөн туйлд бол одоо үлзий хутаг оршоож, өрөвлөгийг хайчлаад, хүүхдийн үс дайхны өрлөг дайх үргэх ийм ёслолтой холбоотойгоор бас гарч ирж байна. Тэгэхээр энэ үлзий бол одоо маш эртнээсээ монголчуудын ахуй, зан үйл, соёл, бэлэгдэл, за тэгээд оюуны болон эдийн соёлд бол шингэсэн, одоо ч гэсэн энэ нь одоо үргэлжилж байгаа ийм нэгэн бэлэгдэлтэй зүйл гэдэг нь бол одоо олон зүйлээс бол ажиглагдаж байна. Одоо ард байгаа бүтээл маань болохоор ерөнхийдөө харахад бол маш их олон энэ одоо зүгдэлт ингэж орсон байгаа. Санаа нь бол ерөнхийдөө энэ хамтар нэгдэжээ чинь юу ч хамаагүй бүтээх боломжтой шүү гэдгийг бас энэ 20 жилийн ойдод одоо бид нар одоо зориулаад энэ олон нийтэд ингэж бас харуулахыг хүчээсэн. Тэгээд анх эхлээд бол ер нь бол зүгээр ингийн юм үлзий хий гэж бодсон боловч хүмүүс бол энийг маш их сонирхсан. Яагаад тэгэхээр энэ маш их өрмөц аргаар нэг зүйлс юм байна. Монгол дээлний сампин энийг ингэж хийж тэгээд энэ бүх зүйлүүд нь олоод ингээд бүгдөөс салж олддог ба 21 аймгийн манай эх орны маань бүх орноос аймгаас орсон хүмүүс байгаа. Тэгээд 9 дүүрэг Улаанбаатар хотын 9 дүүрэг тэгээд 20 орны эмгтээчүүд орж ийм хамтын бүтээл ингэж хийсэн нэр онцлогтой. Тэгээд ихэнх нь болохоор ерөнхийдөө даавны үүс ашигласан болохоор тэрүүгээрээ онцлогтой юм аа. Энэхүү үйлдэл бүтээл маань 55 ширхэг ийм дүүлчин бутрах 17
жижиг бүрэлдэхүүнээс бүрдсэн байгаа. Нийтдээ 935 жижиг деталь хэсгүүдээс энэ маань бүрдсэн. Тэгээд зөвлөл урлагийн док копинг гэх технологийн дагуу бий болсон байгаа. Дэлхийд дээр хамгийн том анхны зөвлөл урлагийн үлзий хэм бүтээлийг том утгагүй гэнэ син номонд бүртгүүлэх гэж байна.